За ингээд оюун нуурлууга бууж ирж байна. Тэндээс ингээд бууж ирдэг. Доор хүмүүс байна. Энд ийм гоё алтайн зэрлэг сонгон гэдэг монголчуудын зэрлэг сонгон гэж нэрлэдэг алтайн сонгон ургаж байна. Энд маш гоё сүү төвс. Бодвол тагийн сүү төвс нь байж магадгүй. Сүү төвс гэдэг юм маш ховор ургамал ургаж байна. Энд нэг харганы өөр нэг зүйл байна. Ийм гоё байгальд зарин ирж байгаагийн учир нь ерөөсөө л энэ гоё байгалыг л үзэх гэж ингэж ийм хэцүү замаар явж байгаа шүү дээ. Энэ нараа энэ хад ингээл тэр чигтээ ийм гоё зэрлэг сонгоо ургадаг газар байна. Зэрлэг сонгоо одоо үрлэж байгаа юм. За ингээд хайрга ингээд нураад явахд хэцүү. Унтцсан ба шүү дээ. Ууж болж байна уу? Эдгээр олонсон гоо. Эдгээр орж болж байна. Энэ жоохнууд яаж ирж байна? Сонгоны таслаа ичдэг нь яаж байгаа юм бэ? Итгэхгүй. Ингээд сонгоныг таслаа ицсэн. Ингэж байгаль дэлхийг сүйтгэж аялж болохгүй таньнэ. Тасалсан бол сайхан сонгоноо идээд эсвэл хоолндоо хийгээд авч яваад хоолндоо ичих хэрэгтэй шүү дээ. Зажлаад идсэн чи яах ч зүгээр. Яваарай. Чиний урд бас нэг сонгон таслаа иччих. Энэ ямар нөхдүүд ингэ сонгон таслаа авчихва. Энд чи улаан номонд орцсон хуур сонгон шүү дээ. Алтайн сонгон гэдэг уулын зэрлэг сонгоныг аваачаад улаан номонд орцсон сонгон таслаа ицсэн бах юм. За ингэ явсараад